Монгол Улсын иргэн сансрын нисгэгч гүр аргачаа болон зөвлөлт холбоот улсын нисгэгч Жени Пиковын хамтаар 1981 оны 3 дугаар сарын 22-ны өдөр хуучнаар зөвлөлт холбоот улсын Банкуурд дах сансрын хөлөг хөрсөн мэт. Тэд сансарт нийт 8 өдрийн турш дэлхийг 124 удаа тойрч 3 сарын 30-нд их дэлхийдээ амжилттай газарцсан байдаг. Энэ тэмдэглэлт үйл явдал нь Монгол Улс сансрын удамд өөрийнхөө сансрын нисгэгчийг нисгэсэн дэлхийн 10 дахь орн болж түүхэн нэрээ мөнхөлсөн билээ. Энэхүү түүхэн үйл явдлыг тэмдэглэхээр хит хитэн уншаатаар явагдаж байгаагийн нэг нь оюутан багш нарын дунд зохион байгуулсан эрдэм шинжилгээний хурал юм а. Онд хамгийн анхудаа хүн төрлөختөн хиймэл дагуул хөөргсөн. Тэгэхээр тэр үеэс эхлээд энэ сансраас дэлхийг судалж болох юм а гэдэг энэ суурь санаа бол тавигдсан байгаа. Тэгэхээр Монгол улсад энэ сансрын нисгч 1981 оны 3 дугаар сард Монгол хүн сансарт ниссэн. Гэхдээ Монгол хүн сансарт нисгээсээ өмнө Монгол улсад сансрын тандан судалгаа хөгжиж байсан. Өнөөдөр Монгол улсад сансар судлалын үндэсний зөвлөл гэдэг байгууллага шалгаг байна. Энэ бол одоо бас манай төр засгийн дутуу харж байгаагийн нэг шинж болов гэж бодож байна. Хиймэл дагуул хөөрөх асуудал ирээд нэлээд удаж байгаа. За эцэсн үл энэ бол мөнгө төгрөгөн дээр очиод тулдаг биз дээ. Гэхдээ Монгол улсад зөвхөн холбооны төдийгүй дэлхийн дайнаас зайнаас тандан судлах ийм хиймэл дагуулууд хэрэгтэй. Эрдэм шинжилгээний хурлын гол зорилго нь зайнаас тандан судал, геомэдээллийн судалгааны шин арга зүй болон шинэлэг үр дүн хилэлцэж эрдэмтэн судлаачид харилцан санаа бодлоо солилцлоо. Мөн залуу судлаачид сансрын судалгааны арга барил суралцах, судалгааны ажлын ач холбогдол шинжилгээ ухааны олон амжилтыг нийгэмд танилцууллаа. Тус эрдэм шинжилгээний хурлд 20 гаруй оюутнууд оролцож сонирхолтой илтгэлүүдийг тавьсан. Залуу судлаачдын тавьсан илтгэлүүдэд шилдэгин шилдэг илтгэлийг шалгаруулан Оросын холбооны улсын сансрын нисгчдийн холбооны дээд шагналаар шагнал.